Prank. Тийм ээ, энэ бол Монголын хамгийн анхны prank show. Тань таалагдж байгаа гэдэгт итгэлтэй байна. Ингээд бүгдээрээ нэвтрүүлгээ эхлүүлцгээе. Эхлэе. За бацхан нөө. Наваг практик байгаад байна. За баярлалаа. Ингээд манай prank show-ны маань зочин паналистаар Монгол улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин Бачаргал буюу Банж маань хүрч ирсэн байна. Баярлалаа. Нэвтрүүлэг үзэхэд билээ үү? Билээ. Одоо энэ манай нэвтрүүлэг бол одоо яг Монголд анх удаа зохиогдож байгаа тийм prank show байгаа. За тэгээд өнөөдөр болохоор манай маскын Чукагч оролцсон байгаа. Тэгээ Чукагчиг Миний хохирогч шүү дээ. тийм шүү дээ. Ер нь одоо манай Банж prank-ийг бол ер нь манай маскт бол хамгийн их хийдэг хүн байгаа. Тэгээд ер нь өөрөө prank их дуртай юу? Дуртай. Адреналин хамгийн их ялгарладаг Тийм шүү дээ. Тэр найж байгаа нэг цочж байгаа тэрнээс амар гоё кайф авдаг тийм. Одоо ер нь чиний хохирогчд гэх юм бол ер нь хичнээн хэдэн зуун авсан байна. Оо тэр бод тоолж үзег юм байна. Амар хамгийн гоё хохирогч шиг юм бэ? чулуун цэцэг. Ингээ бүгд Мүлжүүртэй. Амартай. За ингээ бүгдээрээ чулуун цэцэг жүжигчин чулуун цэцгийнхаа prank-ийг хүлээн авч үзнэ үү? Сайн уу? За, Фрэнк шоуны урилгыг аван хүрэлцэн ирсэн танд баярлалаа. зүгээрээ баярлаа. Ойрын сонин хачин юу байна да? Яг өөрөө практикл гэдэг юм шиг санагдаж байна. Таны урд 3 хайрцаг байгаа. Хайрцаг тус бүр 5 сая, 10 сая төгрөгийн бооцоо байх ба үлдсэн ганц хайрцаг нь хоосон юм. Гэхдээ хайрцаг болгон өөр гэсэн даалгавартай. Та аль нэгийг сонгосон бооцооныхоо төлөө тухайн даалгаврыг биелүүлэх юм. Та билнэ үү? Билээ. За, алин сонгох уу? Сайн бодож шүү. Ядаж тав дээр буучвал За урдаа зогсож байгаа. Энийг голынхаагаа сонгоч дөө. За байгаарай. Тийм ээ. Одоо чи 10 сая байх тусмаа даалгавар нь Хүнд болно шүү дээ. Тэгээд тийм prank. Буухийн цаг мань чак хийн. Үнэн Даалгавар 1. Та хүссэн нэг хүнээ сонгон Фрэнк даалгаврыг биелүүлнэ. Даалгавар 2. Тухайн сонгосон хүнээрээ дугтуун дотор байх үгийг 10 удаа хэлүүлнэ. Та итгэлтэй байна уу? итгэлтэй. Фрэнк дэх хүнээрээ хэнийг сонгох вэ? Бодоод л байжлаа. За хамтлагийнхнаасаа сонгочих. Эрэгтэй юу эмэгтэй гэдэг нь. Тэр нь дандаа чадвалд шүү дээ. Нэг удаа ч гэсэн prank л та тий. Чавлангаа сонголоо. Танд амжилт хүсье. Баярлаа. За сайн байцгаана уу тав хүндээ ингээд үзэж байгаа энэ өдрийн мэдээг хүргэе. За их сонирхолтой, их хачирхалтай, их одоо хүний их сонирхол татсан нэг тийм гоё шоунд орж байна. Тэгээ энэ удаад би хинтээ орох вэ гэхээр хамтлагийнхаа Маск продакшн жүжигчин Жавхлантай орохоор болсон. Тэг ямар ч гэсэн би төрүүлж ирээд одоо нэвтрүүлгийн багийнхантайгаа нийлээд хуйлдаа сууж байна. Тэгээ энд бас нэг юм юу зөвлөгдсөн надад станц дотор холбоо гэдэг шүү дээ. Тэгээ энэгээр одоо надад үүрэг даалгавар өгнө. Тэгээд энд хэлсэн үгийг би одоо чахланд дамжуулж одоо чахлангаа одоо гол пранктах
өгнүүд маань эндээс даалгавар болж ирнэ. Одоо тэгээд юу ирэхийг би мэдэхгүй таашгүй. Тэгээд үз тарандаа. Гэхдээ би чи өөр дандаа өөрөө чадвалдаг байхгүй. Одоо нэг удаа ч гэсэн хүн чадъя гэж бодоод байгаа. Тэгээ хамгийн гол бас үнэн гэдэг үгийг олон удаа хэлүүлэх юм билээ. Одоо хизээч үний юм ярихгүй байгаа шүү дээ би тий. Тэгээд тэр хүн бүр шокрол баг л та. За тэгээд үзэж байгаа бол дараа нь уучлаарай гэж ийм юм байсан шүү. Энэ бүхэн бол тавилттай шүү гэж. За миний хувьд бол танд хийж байгаа бүх юм тавилттай шүү. Эгч гэдэг үгийг нурын сангаас аваа хайцсан юм байна тий. Тийм байна. Ойлголоо. Тэгэхээр хоёулаа ч гэсэн ах уу. Төхөө. За анхаар. Жамоо. Орж ирж байгаа мó? Сандарсан аач. За техник орж ирлээ бүгд бэлмээрээ. Хинцэгчтэй амар цагаахан зав. Хали ингийн амар хойвч үлдээ өөрөө алуулдаг байхгүй. Тэгдэг байхгүй. Тэгээ өөрөө ер нь Франкд айгүй амархан өртдөг хүн шүү дээ. Биш яаж тийм бэ? Юу яаж байл та? 12-оос хэлтэй уцарч байгаа юм. 2-оос гэсэн цагтаа л ирж штеп. 12-оос хөөе. Бүлээ тэгээгүй шүү. Юу 12-оос гэсэн штеп. Бүд ухаас анаач хаана юм. Ер нь чахлан гэдэг хүнд бол цаг бодлоос хэцүү те. Хэцүү шүү дээ. Юу ч болоогүй юм шиг орж ирдэг юм шүү дээ тий. Яасан? Тэгээ сая тэгж байгаас те. Яасан? Тэр хэрүүлээ гэдэг байхаар та. Цаг мага байрал та. 2-оос гэвстэй. За би чааш арч байгаа. Цагтаа л ирж байгаа ч яа. Хайш энэ ухаас нь ч орон гармалцсан байш. 2-оос гэвстэй. Хизээ би 2-оос гэсэн. 12-оос гэсэн. Таныг л үлээ идэлж төрнөөс ш. 2-оос гэдгийг 2-оос гэж ойлгочихтой юм. Тэгээ уцаа авахгүй юм залгаа. Юу гэсэн үг юм? Яалч 2-оос гэсэн штеп. 12-аас байсан юм аа хич. Би тэдэг 12 цагт утсан. Тэ 2 цаг хүлээсэн юм уу? Тийм. Хүлээж. Чиний л буруу штеп. Юу гэсэн үг би 12-оос гэж хэлээ үстэй. За Ози хамрын хөшөөсөө нэмээд бодоод өг. Харгалтай нэ олон ажиллаад хүмүүс тэгээ самруудаад. Гүү би цагтаа ирсэн. Та нар яас муухай. Гүү яана. За уучлаарай. Яа сандаргаа ичих юм. Сэтгүй. Нэг газар хайрал удаа зүргэдэг ш. Би Хамчаараа харагдахгүй нэг ч. бодсон штеп. Дахиад өндөрлөж. Одоо энэ зурган дээр ерөөсөө харагдахгүй. Чавха ихчээр үннүү гэж хэлүүлээ. Та ер нь тэгээ хөөрхөн гэдэг ч өмнө. Хөөрхөн гэдэг ч өмнө. юу солиод. Ер нь өөрийгөө хөөрхөн гэж боддог өмнө. За одоо болцсон бах уу? Болоог байна гэж бодох. Юу балаар Хөөрхөн бодох. Хөөрхөн гэдэг ч өмнө. Би угаасаа хөөрхөн. Умаас гэж жишээ гэдэг ч үнэ юм уу? Яагаад байгаа юм бэ? Үнэ юм уу? Үнэн байлгүй. Үсч үгүй. Та жүжигчин жавхлан гэдэг үнэн үү? Жүжигчин жавхлан гэдэг ч үнэн үү юм? Биш би самандаж явахлан байна. За ихлээ яа. Үнэ юм уу? Үнэн шүү дээ яг гэдэг юм чи. Жүжигчин гэдэг ч үнэ юм уу? Үнэ гэдэг ч үнэ үү? Үнэ юм уу? Үнэ. Тэнд бас хүн ирэх юм уу? Ирэн шүү дээ. Шаардаа. Окей. Шаардаа болж байна. Бас таас харин хоцорч ирсэн гэхэд нүүр мөрөөс будаад ирчихнэ шаар. Юу гэсэн үг юм? Хоцорч гээд ах юм чи 2-оос гэсэн шүү дээ. Үгүй 12-оос. Тэгээ тийм байсан баталгаажуулаад байна. Баахан хүлээгээ бит хоёр ч юм бүр. Таныг хүлээгээл байгаад л. Тэгээ ядаа эхлэв л та. За анаа нэр ирсэн үү? Ирсэн. Умаева. За. Ани нэрцээ. Хийч. Одоо нүгт хийч. Нөгөө юм аач.
Байж л та би дөрмөд тань. Тэр бэлэн болгочлоо шүү. Байж би сандраад штэ байж л та хүн сандраа хүн нэм сандраад. Өөрсдөө зориулаад бэлтчихэд авчихсан. Байж л та. Нэг харж харахгүй. Яг зүгээр энэ гоё. Өстой гоё. За манай нөө жүжигчд болохоор хамрын будах даалгавартай байгаа байхгүй. Одоо нөө хамрыг харуулахгүй. Яаж будснаа. Тэгэд бараг цаг будцсан. Одоо тэгээ вау л да. Одоо нөгөөдөө гис хийл та ам. Байж л та. За байж гарагч жоохон сандраад нэ. Би саяхан сөсөд өгсөн байхгүй. Аль 12 цагт дуудчиход одоо болооч дээ. Би энэ чи яаж мэдх юм бэ? Яа, зарим нэг хүмүүс нь цаг магтаж шүү дээ. Яа, зарим нэг хүмүүс нь цаг магтаж шүү дээ. Хэлээстэй 12-оос гэдэг чи. Улаан амшиг 2-оос гэд улаар хатах. Уучлаарай наа. Уучлаарай. Чандаа ингэж. За, нэвтрүүлгийнхаа дөрмийг ямар ч гэсэн танилцуулсан. Эхлэх үстэй. Эхлэх үү. Нэвтрүүлгийнхаа дөрмийг ямар ч гэсэн танилцуулсан. Би та хоёрын хин нэгнээс нь асуулт асууна. За. Тэгээд асуулт асууж байгаа хүний нөгөө хүн нь чимээгүй сууж байна гэсэн. Энэ асуултыг үргэлжлүүлэх үү гэж асуухад тийм үгүй гэсэн хоёр хариулт өгье нөгөө. Тийм гэх юм бол асуултыг үргэлжлүүлнэ, үгүй гэх юм бол асуултыг үргэлжлүүлэхгүй гэсэн үг. Ойлгомжтой. Тийм үйл өршлөл нь үгүй үйл өршлөлгүй юм шүү. Тийм, ойлгомжтой. Ойлгосон. Жохон сандраад. Харин юу ч тэгээд ихлий яваа. Бужигнаад байх шиг. Босгох байлгүй дээ. Би ч сандраад, таад сандраад чи сандарч болохгүй шүү дээ. Сандрахгүй сан. Нэг л хариулах юм уу? Та хоёр гой намайг аваа явчихраа за. Анхны хөдөлгөөн шүү За дээ. энэ хүн чи угаасаа тэгээ эфирийг хүн аваа явчих байлгүй тий. Хариулагч эхлэх үү? За эхлэе. 3 2 1 Хашаар. явсаа. Эхлээд намайг бичэн штэ. За 3 2 1 явсаа. Сайн бацхан өрхөн мөндөд үзэгчтэй Prank Talk Show-ны эхний дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Эхний дугаарын зочноор Mask Production-ы жүжигчин, бидний хайрт жүжигчин Чука гч. Тэгээд Жахаа гч. За эхний үе эхлэе гэж бодож байна. Манай хоёр аниа сайхан хуруутчих төхөө. Хинээс нь эхэлж асуух хоёр. Тий, хуруутчих. Сайхан шодчих. 1 2 3 за. За, хоцсноор нь Жавхаа хичээс, Чука хичээс эхэлж өсөй гэж бодож байна. Асуулт номер 1. Та жүжигчин Жавхлангийн биеийн жинг мэдэх үү? 91. 91 баха. 91. Жүжигчин Жавхлангийн үнэн үү? Яаж ирнэ гэдэг. 91 шүү дээ. Юу солиороод байгаа чи. Үгүй уучлаарай 91 шүү. Энд дээр ч бас 90-с 95-ын хооронд гэж бичсэн байна л та. 95 шүү дээ тэгвэл. Таны ойр дотны хүмүүсээс асуусан чинь 5 хүн дотны 3 нь ингэж хариулсан байна. За. Тэр энэ үнэн юм байна тийм үү? Үнэн юм байна. Амтнаар зөөрөлвөл. Алмас. Яа даан бэ? Эхлэж. Үгүй зүгээр нөө амтнаа төсөөсөн чи юу байгаа. Энэ төрөөд юм л та. За юу хэлмээр юм бэ? Энд дээр бол хариулт нь байгаа. Хиний хариулт? Та бас энэ асуултуудад оролцсон байлаа шүү дээ өөрөө тий. Тэгсэн. Таны ойр дотны эргэн тойрны хүмүүсээс асуулт асуухад энэ ч хамгийн их хэлсэн нэр нь одоо энэ хариултыг бэлдэж байгаа гэсэн. Алмас. Хөөе, хэлээч юм байна. Чи орсон л гэж шүү дээ. Тэгээ дүүсийн тэрийг л хэлээч. Надад юм 3 амтл харагдаад байна л да. 3 амтл. Алмас. Энэ дээр бол бичгтэй. Байж байгаа. Амтан хүний нөгөө хэлээс нөгөө ууланд амьдэрдэг алмас үүдэн шүү дээ. Алмас үүдэн шүү дээ. Бараг л амтандаа орно өстэй. Чи хүндээ орчих юм шүү. Үгүй алмас чинь бас чинь бас л ууланд онгуудаа Яа, нэг л нэлээ зэрлэгдүүл юм байна штэ. Ер нь зэрлэгдүүл. Надаас ингэж асууж болохгүй мó те. Хоёрдугаар үед танаас асуусан. За. Хоёрдугаар. Өөрөө дугаах хэрэгтэй. Оо тийм штэ. За. За асуулт номер 3. За. Жүжигчин Жавхланг
нэг үгээр илэрхийлвэл Хог. Миний хувьд за нэг үгээр хэлэх юм бол нэг хог хаягдл юм да. Хог. Юу яриад байгаа бэ? Зүгээр л энэ бол инээх асуудал биш. Хог хаягдл гэхээр хоёр үсэг хоёр болчиход зүгээр би байгаа юм. хэлчлээ хог хаягдл тэгээ хог гэж хэлчихлээ шүү дээ. Яа. Утга нь бол нэг л байна л да тийм. Энэ дээр бас хариултахад энэ дээрх байгаа хариултыг сонсоход хог биш хаягдл гэсэн байна. Ямар ч байсан. Тэгээ хог хаягдл гэдэг те. Яадаг хүмүүсээс авсан юм бэ? Таны дандаа эргэн тойрны чинь хүмүүс. Ойр орчны хүмүүсээс ч л авсан. Ажлын хамт олон. Тийм л энэ маск дотроос л юм байл. Дараагийн асуулт. Жүжигчин Чука агч маань жүжигчин Жавхлангийн цүнхнээс хэлэлгүйгээр ямар нэгэн юм хулгайлж байсан уу? Үгүй. Энэ үнэн үү? Хараг юм чинь. Үнэн л гэж итгэж шүү дээ. Үнэн л гэж итгэж шүү дээ. Штэ мэдгүй. Аваагүй юм чи үнэн л санаж. Бас нэг өгч. Энэ асуултнаас цаашаа ерөнхийдөө Чука агчээс заавал юм хувиас асуух асуултууд байгаа юм байна. Та тэгэхээр энийг сайн сонсох хэрэгтэй юм байна шүү. Ер нь бол ойлгомжтой бай тээ. Сонсоо. Тийм. Чука агч маань хувийнхаа зүгээс ингээд хариулаад явна гэсэн үг. Асуултыг өргөжлүүлэх үү? Тийм. Болж байгаа юм уу? Яах вэ? Нэгэд ихэлсэн юм чинь. Маск продакшны залуу жүжигчин Цас Чихэр болон Жавха нар хайр сэтгэлийн холбоотой гэдэг нь үнэн үү? Би сая энэ хоёр таамтаж ярьсан. Өглөөнөөс хойш гадар ажилдаа явж байгаа. Ажил үзүүлж байгаа. Хайр сэтгэлийн холбоотой гэдгсэн чинь манай хүн бол ер нь л их хүн дээр авч байгаа шиг байна те. За. Тийм. Наа чин бол бараг л. За шууд тийм үгүйгээр л хэлнэ шүү дээ. Тийм. Тийм. Хоёр сая тоглолтын үед бүр дайлцхан ч өгсөн юм зү. Ямар сүлээтэй юм. Нэг тэд кулисны араараа байгаа. Хоёрхан зүгээс нэг асуулт. Юу яриад байгаа юм бэ? Би бол тийм л гэж хариулна. Хоёрхан зүгээс нэг Миний өөр асуулт. хувь хүний бас харах үнцгчтэй. Тийм хоёр яаж нээж нэгдэг чинь. Миний хувьд бол тэгд л ажиглагдсан юм чи би. Ямар аймаг. Угаасаа үнэл үсттэй. Би жүжигчин Жавхлангаас хоёрхан зүгээс нэг асуулт асууж болох уу? За. Ойрын үед сошиал орчинд маск продакшны залуу уран бүтээлч Баанч гэдэг хүнтэй хамт нэг ирж цаан ярьсан байсан тий. Тийм. Тэгэхээр Цас Чихэр болон Баанч нартай давхар хайр сэтгэлийн холбоотой гэсэн үг үү? Юу амар Үнэн штэ. Угаасаа л үнэл. Йоо энэ Баанчтай бол бүр манайхан бол бүгд санал нэг орчин бүр. Өдөр шүнгүй амт зүгээр л ажилладаг. хамт ажил эхлүүлж байгаа хүмүүс чинь хамт л явна үстэй. Үгүй тийм ч хайр тэгээд ярьж мэрж болно шүү дээ. Хойлоо бүр ингээл нууц цааш юм ингээл. Бүр үнэхээр хардах сэтгэл төрж байгаа юм чинь. Энэ хоёр одоо яадаг болцсон юм гээ. Хардагдсан шүү дээ. Миний л хувь өнцөг бол тэр шүү нэрэ зүгээр л. Хардагдсан. Дараагийн асуулт. Тэгтээ надад хэлдэг чинь л буруу аа. Тэгтэл үнэн шүү дээ. Тэгэж хэлдэг чинь буруу. Үнэн шүү энэ. Санаа зовдмоор юм би энэ ч одоо ихнэр хүүхдүүдтэй хүмүүс шүү дээ. За мэдгүй. Ямар аа өөрөө шít. Дараагийн асуулт. Та жүжигчин Жавхланг маск продакшнаас гаргах хүсэлтийг удирдлагуудаа өгч байсан уу? Үгүй. Үгүй. Хамтран ажиллахад ер нь бол 5 тухтай байдаг гэсэн үг. Тавтай. Дараагийн асуулт. Та Жавха агчийн хувийн нууцыг олон нийтийн сүлжээний сайтуудад зарж байсан удаа байгаа юу? Тийм ээ. Тийм ээ. Юу сая. Уушлаарэ. Үгүй би нэг тийм юм юмд өртөд идэх хүн биш шүү дээ. Гэхдээ би нэг бас нэг хэсэг сэвэгдсэн шүү дээ. Бас нэг асуудлууд сэвэгдээдсэн шүү. Тэр чинь би нөгөө Хувийн асуудлуудыг задлж исэн бол ямар асуудлын тэгж та хувийн сайтуудад зарж исэн бэ? айлын зүйтэй. Аа? Зүйтэй юм болов буруу юм бол. Нэг хэсэг бас сэвэгдсэн шүү дээ та чинь. Юугаар сэвч цуглаараад байгаа чинь. Яа одоо жирэмсэн гэл. Аа тий нэг тэгсэн байсан тий. Тэгэл жоохон байдтай явдаг юм. Ой.
тэгээд тэрийж би жоохон чиг шиг яг. үгүй тэр тухайн үед зүгээр над амар мөнгөний хэрэгцээ гараад зөв нэгэл чи зөв мөнгөний хэрэгцээ гараад бас найзынхаа сайтд тэр юу зарцсан байхгүй. Чухлаарэ тийм амар. Зэрэг Би тэгэхээр царай биш л байгаас тэ хараач. хүний гаднаас дүгнж болохгүй шүү дээ бас тийм. Тэгэхээр жахвагч гинэн болохоор ердөөсөө яг бүх юмд ороод яг уурах гад ууралж чадахгүй байгаа тий. Яг тийм нөхцөлтэй орчод байгаа. Одоо яг автчлаа тий. Тийм. Яг үндсэн яг юунд баригдчихлаа тий. За дараагийн асуулт. Та жохойгчтэй маш олон жил хамтран ажилласан тий. Тэгвэл та жохойгчтэй хамтран ажиллаж байсан нэгэн ажил дээрээсээ мэдэгдэлгүйгээр мөнгө завшиж байсан уу? Тэгсэ Яа. Мөнгө завшиж байсан бол хэдий хэрэг хэмжээний мөнгө завшиж байсан бэ? тэгтээ тийм их мэгшээ гаг. Тийм их бас нэг хүнцчтэй дунчгаарч тийм их биш. За нэг 7 гаруй сая төгрөг юм уу да. 7 гаруй сая. Нийлүүлээд үү? Тий. Ямар амар юу яриад байгаа юм бэ? Таны хувьд 7 гаруй сая төгрөг хэр их хэмжээний мөнгө вэ? Юу гэсэн үг Үгүй, их тэгээд хэмжээтэй. яах вэ? Би Их өөрөө- үгүй яа тийм чинь. Өөрөө бас олсон ажил, өөрөө бас тэрийг гүйцэтгэж байгаа. Би энэ хүн санал тавьж байгаа. Тэгээ яах вэ мэдээж бас иймэрхүү юмуд хэн болгонд бас тэгэл байлгүй дээ. Би ганцаараа жишээ юм тийм. Мөнгө завшиж байсан юм байна. За тэгвэл дараагийн асуулт. Та жавхаа анаад Анаач гэж. Хамгийн дургу Та- үгс яг гэдэг. Хилаач чирэл хэлчих. Дургуй штэ. та жавхаа ихчэд бартер гэж хэлээд өөрөө жавхаа анагийн мөнгийг авч исэн удаа байгаа юм. Яа наа чи тэр 7 саяда орсон юм шүү. Дураач Аа хэлээч. тэр чи шал өөр штэ. Бас нь чи өөр. Дахиад байгаа юм уу? お前はもう死んでいる。 Танд яг хуу тодорхой хэмжээний хувь өгчээсэн бол энэ удаад бас тэгсэн тохиол хоёр удаа байгаа. Тэгвэл хамгийн багадаа хэдэн төгрөг вэ? Тэрийг бас хэлэх юм уу? Аха. За хамгийн баг за хоёр удаа тэгж бас чинь бас нэг 5 сая. Яа. Хөөе. Энэ нэвтрүүлэг дуусаад би чамаас мөнгө нэг хэмжлэн заяа. Йоо болоод өнгөрсөн. Нэг нь дөнгөрсөн. Ямар амар. Хэрэг хоочихгүй. Үгүй ээ. Хоочихгүй шүү дээ. Хоочихгүй гэдэг үг. Би нөхрөөс нь ихнэ. Бидэнд сонирхолтой байна л да. Та тэр мөнгөөр яг юу хийсэн бэ? Мэдээж тэгэл хүний амьдралд юу тохиолдох. Гурил будаа л байгаа шүү. Гурил будаа каш аавна гэж. Хүн амьдралдаа л зарцуулна шүү дээ. Өөр юм хэрэгтэй. Ямар амар. Ажлын чинь хамтрагч ингээд өөрийнхөө бас амьдралд зарцуулсан байна шүү дээ. Гурил будаа авсан гэж та сайн хэллээ шүү дээ өөрөө. Тэгээ тийм байхад та бас шүүхтэд явах уу? Юу шүү. Явах уу те? Ширэлцүү. Хүн заллаа тагт чи би явна шүү. Тийм үстэй хүн эн чин хорхооч гэсэн ингээд хүрэхэд аруулцдаг үстэй. Та жүжигчин жавхаа ихчтэй ажиллахдаа сэтгэл хангалуун байдаг уу? Яг го тийм л дээ ажиллахад тааламжтай байсан. Одоо гэхдээ сүүлийн тоглолт моглон дээр бол жоохон Таалагдахгүй байна гэх гэдэг үгүй. Хүүе яасан за хийлгүй. сайн санагдсан. Яг тэ тэгэл өөрөө ч гэсэн мэдчихлээ гал. Юугаа мэдхий. Тийм Яасан. их нөгөө нэг битэр чи бол амар юм татн байдаг байхгүй юу. Тэгэл айгүйх тийм юм хоёр нууцтай болол тэгэл тэр залуучуудтайгаа илүү ойр болол ер нь харилцаа хандлага нь жоохон нэг юм хамраас өссөн хүмүүс байдаг шүү дээ. Нэг ч ер нь бол нэг бие тоох хандлага маш их сүлүүд айгүйх ажиглагдаад тэгээд нэг урд нь татн мотн ярьдаг байсан бол одоо тэр болгоно ярихаа болоод Баанчтай ярьдаг болсон гэж. тэгээ юм биз. Ер нь жоохон тийм нэг тийм өвөг жоохон онцгой зан характерууд айгүйх гаргасан. За ямар ярьшгаа Сүүлийн тоглолтоос Ястаа төмөр мэдээ шүү заяа. Урд нь бол яг хам өөрөө миний асуултан дээр өөрөө чимээг байж. Яа. Чимээг байх хэрэгтэй.
Урд нь бол яг мэдээж тааламжтай байдаг л байсан л да. Одоо тэгээд сүүлийн тоглолтноос жоохон お前はもう死んでいる。何 жоохон онцгой. За амка нэгдүгээр үеийг дуусгая. Нэгдүгээр үеийн сүүлийн асуулт ирсэн байна. Жүжигчин Чука та жүжигчин Жавхлангийн дүрд санаархаж байсан удаа байгаа юу? Байгаа шүү дээ. Мэдээж байж л таа шүү дээ. Ямар дүр дээр? Янз янзын л дүр төр шүү дээ. Тэр чинь нэг ч удаа биш ээ нэлээд ер нь за энэ дээр би гуссан бол энэ гарсан дүр дээр нь гуссан бол яваачих байсан бах та гэл. Тэгэл заримдаа хэлдэг шүү дээ ингэчээч та энэ дээрээ тэгчээ ингэ явчаач гэх. Битгүй тэгэл ихсэн ямарс би явсан бол арай л өөр явах байсан бах гэж ер нь тийм байг бодогдсон. Нэвтрүүлгийн нэгдүгээр үе энэ хүрээд өндөрлөж байна. Шууд дамжуулалтын хамтран ажиллагчаар Fitafit Group ажиллаж байгаа. Шууд байсан шүү дээ ихчээ. Хич хөө. Нөгөөд хич. Одоо 2 дугаар үе. Яарад тийш дээ бит хоёр дараа нь ажилтай. Үгүй байж байгаа ч дээ 2 дугаар үе. Үгүй нэгэнтэй л хийш дээ. Ялс хийчихэл. Тэг мөнгө төгрөгөө авсан бич ч удаа болчих дээ. Баахан хүн хүлээлгээд. За хоёр дүүл юм хаваа бэлтчихээ заяа. Юм аа бэлтчихээ. За. За. Шууд 2 дугаар үе. За их юмуд үдштэй нэвтрүүлгийн 2 дугаар үе эхлэхэд бэлэн болсон байна. 2 дугаар үе дээр Mask Production-ы жүжигчин Жавха ихч маань бидэнд хариулна. Ой. За. Дахиад хэлэх үү? Шууд хийвэст. Эргээд уулзсандаа таатай байна эрхэм мөндөд үзэгчдээ нэвтрүүлгийн 2 дугаар үе дээр Mask Production-ы жүжигчин Жавха Аня маань бид бүхэнд асуултанд хариулнаа. Жавха Аня маань бид бүхэнд асуултанд хариулнаа. За тэгээд эхний асуулт бэлэн болсон байна. Жүжигчин Жавхлан та жүжигчин Чулуун цэцгийн биеийн жинг мэдхүү? Хотооны жингүү. Тийм. Мэдчихлээ байлгүй дээ би тэр хэлж байгаа юм чи. За 62 мөр л. 62. Энэ Хаа энэ саяных тэр жоо уур нүрсэн юм уу? 62 мөр л гэж үгээд чууртай зүгээр над ч л явал та үнэнгээсээ. А? Үнэнгээсээ тэр авчаад байгаа юм. Яг уурлаа. Бано. Хин уурсан. Бано. Чи шууд. За. Камерных нь картанд үрчлээ. Оо цааш юу. Гэс. За одоо хичээч хүмүүд хийч. Одоо энэ нөгөөд хийж болно гэстэй. Чи шууд Ачаан дүүрсэн юм чи одоо энэ цогсон гэсэн үг үстэй. Гэс хийч. шууд хичээд юу карт Харин үүсгэж. нэг камерных нь картанд үрцэлээд хийдэг. Цагч босоод ир. Би яах юм? Одоо нөгөө нэг юмаа хийш. Юу хийх юм? Хилээгүй мөнгө нөгчихсөн. Юуны мөнгө? Хилээгүй мөнгө аах. Чокагч хэлсэн ш чокагч. Мөнгө зөнгөж өгсөн штэ яагаад байгаа юм бэ? Би энийг чи мэдгүй штэ найруулагч чокагч хэлээ чокагч энийг жилж өнгө явцдээ. Би яах юм? Мэдгүй тэгвэл ямар Өө ихлэ ч хэлсэн Юу хийн гээд байгаа юм бэ? бичлэг Хийж нөө TikTok. Таныг хоцроод нааш ирж явах хооронд чинь чокагч бол хийцэн. Тэгээ би Одоо та их одоо та байхгүй. Юу хийх. Өө нэх ядаад байх юм байхгүй аа. Хамаагүй хийчих. Үгүй би тэрийг яахаа мэдчих. Үгүй заагаад өгнө хичээ. Бит хоёр заагаад өгч. Босч ирэл заагаад өгч. Та босоод ийшээ зогсчих. Үгүй тэр юунд хэрэгтэй? Реклам авнаа гэж. Мөнгө төгрөгийн Мөнгөний өгсөн ч өгсөн. Өгсөн маа. Чукагч гэдэг хажууг та нар энийг анхнаасаа хэлэхгүй яасан. Чукагч мөнгөний хэлээгүй мөнгөний авцсан гэдэлээ дөгөөрэй. Чукагч. Хэлээгүй мө. Чи бас их аваад идсэн юм шүү. Хэлээч чи. Зүг арчааш штэ наа чи юу сүртэй гэж. За хичээг ясаач хөө бит хоёр аюу удаан таныг хүлээж юу юм бэ? Удаахгүй амархаа. За ерөнхийдөө бол энэ тань гол зогсчих. За ерөнхийдөө бол ингэ. Энэ аян нөгөө нэг аюу гэдэг бит хоёр штэ. За мэднэ. Энэ аялаад өччих. Дараа нь явж наач. Одоо шууд уу. Энэ миний бэлддэг юм уу? Харин тийм байрыг. Бүр таныг хүлээж Би авах аян явдаггүй. Тэгээ.
Үгүй юу хийхийг Чугаш дүгт аялаад чиж. Буруу байна штэ. Буруу байна, буруу. Юу гэж ингэж ам амаар аялаад юу балаа юм. Өөр хичээж. Дараа нь яаж хийж штэ яг тэр Үгүй. 3 2 Хийж чи одоо ямар зүгээр л сонио хөхт вэ? бэлтгэл явж штэ. А тэг газ биччихье. Газ бичээ. За тэгээ. Эхлээд чи юунаас амархан. Би яваад яваад хамгийн сүүлд нь та ингээл хоёр тийш хөтөлчих байхгүй юу? Үсрээл. Яа, за. тоглолт дээр хийсэн штэ нэг зана. Тэрний Аян яах. Аялаарай. Аялаарай. За. За. 3 Баяжаарай. бэлнэ. За. 3 2 1 Симфонисэн анья диринасини сининар болцно. Аа за. Одоо дараа нь би явах юм. Үргэлжлүүлэх явах юм уу? Өргөжлөлөө шүү. Дирин дара ди да да ди ди да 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 да. одоо чахагч нөгөөтгөө дан энэ ундааг барьж байгаа хийх шүү гэж. Энийг барьж байгаа дан гэдэг юм хийн штэ. Хичээ гоё ирчүүчтэй үсрээл орж ирэн шүү заяа. Үсрээл. Энэ ингэж ажил хийд юм уу? Та нар. Гэхдээ одоо тэрийг хийлтэй наа чи би ч гэсэн хийцэн штэ гэж. Тэгээд энэ чи айн чи хийсэн бол айн байж байгаа юм шүү. Гүү адилхан гэсэн. Тэгээ наад чи дараа нь аян дэвсчин гэж. Дараа нь дэвсчих юм. За хийгэр. Юу ч яриад байгаа гэстэй. Яа, мөн яг уур нөрөөд бүр амар барьж байна. Амар барьж байна. За, явах уу? 3 Дан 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 дан. Тэрийг би. Яаж байгаарай. Зөрөөд байна. Хичээ. ингэж үсрээ дан за. Үсрээд хоёр тийшээ та зөдөл. Та зал хөдөлгөн хичээ. Ундаатаа. За, Үгүй наад ай маяа тавил та ийм гачин чиний наад. би яг дуулаад өгчнө. За, би яг дуулаад. Хичээ хийчихье. Таван гол нь үсрэн шүү хичээ. За. 3 2 1 дан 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 дан. Болоо шүү нэг л гэсэн шүү дээ. Рекордер дараагүй шүү дээ. За их чи таныг харж байгаа дрекэд дарахаа мартчих уучлаарай. За одоо. Ам гол нь гоё үсрэн шүү хичээ. 3 2 1 За. дан дан. Өсөхгүй хичээ. Зочж байгаа юм байна. За өсөрж байгаа тэгээ хоёр За байж байгаа тийш. хичээ. За 3 2 1 дан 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 дан. Юу вэ? Жохо ихчээ. Айсаа үзлээ. Жохон зөөлхөн. Юу Тэр бас яадаг юм би? Юу вэ? Юу вэ? Юу яагаан бэ наач? Яагаад юм бэ? Та яач вэ? Би яасан. Та үсрэжтэй. Хамаг жингэрээ авчиж үсрээд. За Франкийг дуусгая. Хөдөлгөөд жижиг хэлмэрлээ унгагаа ичиг. Чи энэ гэрээ мэрэгийг танилцуулаарай хөөе. Энд байгаа юм над ямар хамаатай юм. Та жоо ингэж хөлч мөд үсрэжтэй айтаахан үсрэлтэй. Таныг зөөлөн өдөрөө гэж хэлсэн шүү дээ. Махлаг гэсэн шиг тэгээд Гэрээ мэрэгийг үзүүлээрэй ихчээ. Тийм ээ энийгээ үз. Юу энэ? Юм ивдэх юм бол хариуцлагын гэрээ байгаа наа чи. Тэр хүнтэй цэнтэй минь хагалчихж байгаа юм биш үү? Йоо. Энэ хаанаас буугаад ирж байгаа? Бутартал нь хаглаа хийсэн ба шүү дээ. Бор. Үгүй та сая үсрээл наад чин дөргөөл ингээ явчлаа шүү. Хаанаас? Хаанаас энэ тэр дээрээс. Үний чи ингээ үсрээд эн чи хөдлөхгүй шүү дээ яа худлаарай даа. Үгүй та хариуцлагын гэрээ мэрээг ямар ч Яг энэ юм. бичлэгч хүртэл байгаа шүү дээ. Йоо. Харин гаргаад ир. Яг таны үсрээл буугаад. Наадха заад ямар ч гэсэн унш наадхтай танилз. Наа хариуцлагын гэрээг ямар ч уншиж. Хүчи чи яадаг хөхт вэ? Үгүй юу гэсэн үг юм бэ? Аюу муухай харцаатай. Үгүй студийн аймаг тэ би эвдлүүлэх юм уу? お前はもう死んでいる。何？ Чигээ наадах. Энэ фрэкшн удаа. Яа. За яа стоо уучлаарай гэж. Юунд дараад ирвэ гэж бодсон. Стоо уучлаарай. Хүн өөрөө дандаа чадвартай дээ. Бас ихчигээ бас ингэ чадах чи сайхан л юм байна. Юу би тэгтээ тойлог амар дургу өрөөсөн. Яа. Хэлээ шүү дээ хичээ тэгээд уурсараа хийлээ шүү дээ. Уучлаарай гэж. 700 сая төгрөг өгч. 700 сая 7 сая юу? 12 сая. 7 сая тэгэхээр дахиад байгаа гэсэн шүү дээ. Дахиад саяныхаа TikTok-ийн мөнгөийг аваач гэж бодлоо. За бүгдээ баяр хүргэе. Уучлаарай хичээ.
яг юу цагтаа ирсэн. Хоёр цаг гэсэн шүү дээ. За. Эхлээд яг орж ирээд тэр нэг хоёр охин л амар уурлал тэгэл ингэсэн чинь над жоох сонин санагдаадсан байхгүй юу? Аль 12 цагт дуудчиход одоо болооч дээ. Ямар ч гэсэн асуултууд нь ясч амар ёо. Яах бол гэж их айжлаа тэгээд сансныг бодоод бас гайгүй. Та жүжигчин Жавхлангийн биеийн жинг мэдхүү? Чуугагийн хариулж ирсэн юмнууд дээр бол угаасаа итгээгүй. Угаасаа тийм байхгүй юм чинь. Тэгээ яг нөгөө нэвтрүүлэг гэж тэгсэн учраас жоох нэг айтайхан хөнгөн хүлээж аваад тэгсгээл дуусгая да гэж бодсон. Тэрнээс ш угаасаа нэг ч үний байгаагүй шүү дээ. Маск продакшны залуу жүжигчин Цас Чихэр болон Жавхаа нар хайр сэтгэлийн холбоотой гэдэг нь үнэн үү? Намайг бол хизээч ингэж хэлнэ, хизээч нэвтрүүлэгт хамт орчоод ингэж ярина гэж төсөөлөхгүй байгаа л да. Тэгтэл амар итгэжсэн хүн өөрийг нь бүр пятнолоор хийгээд тахаар бүр гайхсан байна. Гонтмоор ч юм шиг юмнууд бас байсан. Дунд нь. Гэхдээ яг хүн нөгөө янз бүрийн камерны бичлэг те нэвтрүүлэг биш гэдгийгдсэн байсан бол юу солиороод хуцаад тэнийтэй даа ингээл юм болох байсан бахал та. Ингээ яалтчгүй улаан цан бичээд тахт чинь энийг л одоо нэг юм учиртал байгаа байх та гэл айгүй юм боддсон юм л шүү дээ тийм. Өөрөө хүртэл одоо юм пранкнес өөрөө парагдалсан шиг парагдлаас гарахгүй шүү дээ. Яа. Сүүлд нь тэгээ ваармаар хагаллаа барьлаа гэдэг ингээд улаан цан дайраад харчиж одоо төлөйл гэж бодсон шүү дээ. Одоо сая авч байгаа төлөндөө одоо. Миний сайн хэлж ирсэн юмд итгэсэн үү юу гэнэ? Амар итгэсэн. Итгээд гомдоо дураар уйлмаар санагдаж байна. Бидэнтэй хамтарч ажилласан Эден компани гарын бэлэг. Баярлалаа. Hello Beauty салоны үйлчлүүлэх 500 сая төгрөгийн эрхийг бэлтгэж. Хичээг гомдоос энийг авах уу? За яах юм бэ? Тэ хааштай угаас аваад урцсан юм. Харин чи яах вэ? Ер нь бол манай хоёр пранк ер нь амжилттай давлаа тийм. Гэхдээ даалгавраа биелүүлж чадсангүй. Тэглээ тийм. Хэрвээ даалгавраа одоо үнэн гэдэг үгээ яа зөв логикоор хэлүүлж чадсан бол 10 сая төгрөгөө сайн явж байсан байхгүй юу? Харамсаж чадсангүй. Харамсалтай чадсангүй. Хэрвээ чам дээр ингэсэн бол чи яах вэ? Би гайгүй хаа. Гайгүй жоо. Би гайгүй хаа. Яг хуурамч. Чи офташ тийм. За ингээ ямар ч үсэн энэ удаагийн дугаар маань амжилттай өндөрлөө. Тэгээд оролцсон хоёр жүжигчэндээ бас их баярлалаа. Мөн ирсэн зочин паналистаар ирсэн баанчтай маш их баярлалаа. Бидэнтэй хамтарч ажиллаж байгаа байгууллагууд бол Vitapet Group, мөн дээрээс нь Eden компани, за альтернатив имлэг болон Hello Beauty салоныхаа хамт олондоо баярлалаа. За энэ бол Prank Show байлаа. Дараагийн дугаараар уулзлаа. Баяртай. Баяртай.